Энэ за юу яцгаа нөөдрийн кино ревюувере кино театрууд дэрэгч нэгтсэнөөс хойш шинээр нээлттэй хийсэн The Woman гэх нэртэй талаар ярилцаар бэлдсэн байна. За тэгээ Woman кино нь болохоор Cho Han-san Films гэдэг компани одоо продакшны анхны кана анхны продакшн юм байна. За тэг Mongolian TV-тэй хамтарч бас Nomad Pictures-тай хамтарч хийсэн юм бөгөөд юм байна. Тэгээд энэ кино маань бол ерөөдөө энэ жилийн Кааны кино фестивал дээр ам хани гэх мэт солийн маркетинг маркетинг могшод өв юм гэж байдаг тий кино маркетинг за тэнд бол бас скрининг хийсэн байгаа маркетдер явасан за цаашигаа харин хөгдлөгцөн цаашаа хэр амжилттай босныг нь сайн мэдэхгүй байна гэхдээ ямар ч гэсэн могшод өв юм дээр бол үзер нь бол гарсан скрининг хийсэн юм боломжтой бол байсан байгаа тэгээд мэдээч кино театрууд эргэж ирж байгаа нэг гоё гоо 7-р 9-р хоош кино театрууд маань дахиж ажиллаж эхэлсэн байгаа. Тэгээд ихэснээсээш бол эхний шин Монгол кино бол байгаа дөв юм. За тэгээд хэдүүлээ энэ киноны талаар товчгоо тодорхой ярилцгаая. 2020 онд миний кино театрт үзсэн эхний кино нада Woman кино байла. Тэгээд The Woman кино нада ерөнхийдөө таалагдсан. А тэгээд юу таалагдсан за ямар зүйлүүд дээр жоохон шүмжтэй аа хандмар санагдсан гэдэг тал дээрээс ерөнхийдөө ялц. Тэгээд киноны ерөнхий агуулга болвол яг энэ хот нутагт яг нүүдлчин амьдралтай юм гэр бүлийн талар гарж байгаа нэг өмөртэй. За тэгээд хоёр одоо хоёр хүүхдтэйг охин хүү хоёртога тэгээд хадам ээжтэйгээ хамт амьдарч байгаа талаар гарж байгаа ирэх үү та тэгэх энэ ерөөд ямар зовлон үзэж байна амьдрал нь ямар байдаг аа тэгэт энэнес ямар шийдэл гарах уу гэдэг ерөөд харуулж байгаа сонирхолтой хийцтэй тэгэт ерөөд энэ киноноос бол хамгийн гоё авууштай зүйлүүд нь бол монгол ах уу за тийм нүдэлчих ах уу талар бол айгуу гоё гаргасан байсан ага тийм нэг юу гэдэг show down гэдэг нь шүү дээ нэг тийм үйл явдал ойлгомжтой зүйлүүдийг ингэж өзүүлж агаргасан айгуу гоёс яг ингээд диалог болгоод хүчээр үзэгчд рүү ингээд хандаж яриад ахна айгуу баг байсан. А ганц төр тийм симбэсн тэрний талаар ярих бах. Гэтэ ерөнхийдөө тийм аа тэгээ дэрэс мэдээж киноны нэр нь бол Woman аа дэрэсн постэрн дэрн харж байгаах. Ингээ ер нь харах юм бол аа энэ гэр бүл авж авж байгаа эмэгтэй хүний талаар илүү нэлээ өнцөг болгож харуулж байгаа. Жүчгчэн Батмаур боё бид нар яяснаа жүчгчэн Батагийн дүр туслах дүр байгаа. Тэр дүр бас орж иж аа ямруу рук утсдаг жоно сонирхолтой байсан. Тэгээл таалагдсан зүйлүүдийн талаар ярихад бол яг нь төрөн хийсэн жижиг зүйлүүд нь агүй их таалагдсан. Одоо энэ том хүү, за бага охин хоёр нь тэ хоёр хүүхдэд эдэр үжингэ хоёр хүүхдтэй байгаа. Тэгээд ихэнх хоёр болохоор эдэр үжингэ хоёрын тэр одоо ингээд айлгэр болж тоглож байгаа сцен ч юм уу. Тэгээд эдрэгийн одоо энэ туслах дүрийн оо та кем тухайн дүрэг тагсноор нь хүмүүсээ мэдж байгаа Анжеймо гэж юмж уччин байдаг. Тэгээд хим тухайн тагтыг Анжеймод үрдж үжчихсний дүр дүр тэгээд эдрээ хоёрын хоорондын тэр стенүүд хил ойлголцохгүй мөртлөө хооронда тэр нөгөө ингээл тал хараал яриад ойлголцол тэр хэний эдрээгийн одоо энэ сэрэглэн одоо зан гарч байгаа чинь эдгээр тэнд чинь ингэдэ ойлголцохгүй байгаа мөртлөө аа тэр толиноос нь аваад уншаад нөгөө солонгос хүнтэй ярилцаж байгаа чинь нэг гэдэг ч юм уу иймэрхүү жижиг диалог ол надаа айгу таалагдсан тэгээд аа зохиолын хувьд бол яг хааны ингэдэ гэр бүл байгаа за тэгээд үчирч батагийн дөрө болохоор ингээд манай хүнтээр ерөөхдөөс ингээд амдилт цааш зөхөх хүсэлтээ байгаад байгааг харуулж байгаа. Тэгээд тер амжимож үжигчний одоо кем тухайн товолтой үжигчний дүр болохоор шууны зургийг авахаар ерөөхдөө Монголд ирж явж байгаа. Төөс юм нэг байхгүй гарч. А тэгээд тэр хүн энэ ч гэр бүл дээр манай оо гол дүр ин гэр бүл дээр одоо тааралдаад тэгээд энэ ч ингээд юм төслөө авж байгаа а талаар ерөөхдөө гарч байгаа. А тэгээд киноны эхний хэсэгт болохоор элхэнэ Тэр хоёрын хувийнгийн сториг ерөнхийдөө нэлээд суйрлуулж өгж байгаа. Одоо манай гол дүр те. Аа манай гол дүр энэ одоо дагн гэдэг дүр байгаа те. Аа дагны гол дүрийн юу болсон? Нөхөр нь одоо нас урчсан тийм ээ. Аа хоёр өхөн тоо уйлцсан. Нөхрийнхээ аавтай хамт амьдрж байгаа тэр талар ерөнхийдөө бэкстори сайн өгж байгаа. Аа тэгээд пактесу гэдэг энэ солонгос дүрийн талаа бас одоо бэкстори нэлээд өгж байгаа. Эхний хэсэгтөөс солонгос үйл явдал гарч байгаа. Манай хүн тэнцээ а зүг бүсгүйгээс ерөөхдө салсан за нөгөө юм бүсгүй нь бол ажил карьер илүү хөөсөн гэр бүл одоо төгцсөн амьдрал бо яваа одоо marriage тэ гэрлэлтийг бол үзгүй байгаа гэдэг бас ингэж харуулж байгаа гэдэг ч юм уу за энэ их тийм амар том спойлер биш бах би айл болох спойлер багтай ярих гэж чи а тэгэж болвол харуулсан гэвч а цаашаага хамян голн зарим нэгний плотууд нь зөвхөн үзэгчт мэ өөртөө үзэд ярих бах. Гэтэ зарим нэгний плотууд нь бол ул дүмгүү байсан юм шиг санагдсан. А цаашаага найруулгалаас зөвхөн талаас зарим нэг зүйлүүд нь бол шаардлагагүй байсан юм шиг. За сүлд нь бол солонгосын нэг шин гарч байгаа а бас нэгч болор биш. Гэхдээ тэр хэсэг дээр бол жишээ солонгосын одоо эмгтээчүүд за ерөнхийдөө эргтээчүүд эмгтээчүүд залуу хүмүүсийн амьдрал за тэднэрийн гэрлэгтийн нас хүүхэд гэр бүл оо та ивлүүлж байгаа насны талбар гарч байгаа нэг юм оо та voice over-тэ зих юм уу да тийм мэдээ уншиж байгаа нэг тийм scene гарч байгаа тэр болол надаас шаардлагагүй санагц яг олон ягаад тэр нь өөрөө цаашаага энэ нөгөө нэг солонгос дүр та пактисугэ дүр за тэр дүрийнхаа цаашаага story-г ерөөс үргэлжлүүлээгүү учраас Дээжтэй нь бол айгүй гинц санаг да. Тэгээгүү гинц гараа хийвцэн. Тэр пактес үгийн дүр бол ихэндэ айгуу сайн явж байгаа сүултээ. Ихэндэ айгуу гоё оролцоотой, гоё бэкдроптой, идрээтэй. За тэгээ манай гол дүр дагна та дагнтаа ингээд айгуу гоё одоо юм кемистри үүсээд бас цаашаагаа яаж өргөлдчлөх нөө ямар ач холбогдолтой байх нөө айгуу гоё явж байгааг яг нэг олоо киноны майн секенд акт гэж бодож байгаа. Тэгээ хоёр дахь маш том үсэг дээр бол гоё гоё одоо үүрэг нөлөө нөлөөтэй байж байгаад үр өрлөлтэй байж байгаа цааш гол бол бүр унтсан. А тийм дүр бол бүр ингээ бараг аа байхгүй шахав гэх юм ут болцсон. Тэр нь бол жоохон аа тийм ч юмчтэй хандах байсан. Тэгээ зохиолын хувьд бол тийм байна те тэ дикталоодын энэ ярих нь бол за энэ ч нэг харин цаашаа жоохон аа зарим нэг хэсэг дээрн спойлертай байж магадгүй шв зарим нэг хэсэг дээр нэ ерөнхийдөө аль болох баг яри спойлер Тэгэхээр ерөнхийдөө бас таалагдсан зүйлүүд энийг бол драмта хэсгүүд, индиэмн тим жижиг сцениудэй айгу гоё баланс юм барьсан мэтсэн кинон дэр ерөнхийдөө бүх төрлийн мэдрэмж юувч чадсан кино сайн кино байдгаа гэж ерөнхийд нь ярддаг тэ А тэгэхээр энэ кино бол мэдээж драм кино. Гэхдээ драм кино гэхдээ бол хөгжилттэй тэр ялангуяа эдрэгийн дүр дээр эдрэгийн дүр тэгээд мэдээж пактэсуу хоёрын дүр дээр бол тэр хөгжөлтэй нэдми зүйлүүдээ бол айгүй хөөхөн балансын барьсан санагдсан. Аа тэгээд зураг авалт киноны хамгийн гой зүйлүүдийн нэг болвол зураг авалт байсан. Тэгээд зураг авалтын хувьд бол яг энэ байгаль орчны зураг авалтууд бол байгалийн зураг авалтууд надад сонирхолтой байдаг. Яг тэг юм Монгол кино бол байгалийн зураг авалтууд ялангуяа өдөр орн утгаар зураг авалт авсан бол ангалтай гой авчдаг. Аа тэгээд бид нар Монголын байгалыг сайхныг мэдж байгаа. Гэхдээ яг Тэр нь надад сонирм биш. Илүү сонирн нь бол яг дөрүүттэй сценүүд дээр, дөрүүттэй шотууд дээр нь яг энэ аа багсаа яаж оруулсан. Дөрүүтний яг тэр байдалтайгаар яаж нийц чинь тэр аа нүдл чинь ахын амьдралыг яаж харуулж байгаа зүр зурэг агалтар штэ. Тэр нь надад байгааг сонирхчих. Тэр нөгөө төрөн би ярьжээс айл гэр болоод тохиолдж байгаа сцен ч юм уу. Эсвэл мана гол төр өдэ хадам ээж нь тэнцээ ингээ сууж байгаа сцен. За тэгээ тэрнтэйгээ дараа нь бас нэг үйл явдл босны дараа тэр мана хүн автоо дагна өөрөө тийч хатамж жоохон оронд яг ингээд суучих хасцин шилжих ч юм уу тэр боллоо надаа айгу гой санагдсан за тэгээд тэр зургавалтаас гадна яг төрөө мини хийсэнтэй адилхан энэ show don tell боيو авто тайлбарлахгүйгээр үзэгчд яг ингээд автоматар өөрөөөр нь ойлголог үзэгч өөрөө бодоод өөрөө ойлгоод аа юм бос юм байна гэх систем гой байсан эс тэн үхийсэн тэгээд яг гоодад үзэгчдэ зарим нэгийг юм жоохон гайхаж магадгүй гэхдээ тэр нь өөрөө бас киноныхоо гоё юмнуудын нэг юм болоо гэж бодсон. Хада жишээ нь нэг хэсэг ба тэрэн дээр нэг юм аа үйл явдлыг босны дараа олол ингэ гэдэг chentin jenge lam garj irj jaagan. Te ter lam garj irj jaagan eseg der yursu tailbir ukkhgu, yaagaad lam garj shin lam duud shin uguu mu te. Ter lam yaaga gara der yu ter yursu tailbirlakh shardlag oilgomchtai. Mongol uldugchit man bol der yu bolj jaaga. Aa yaagaad gede bugdiin oilgchij jaaga. Ter negch dur terig tailbirl jukkhgu, a kino bol tailbirl tailbirlkh uguu ger inge öngörj jaaga. Aa solongos dur man bol terig bas inged kharaad oilgchij jaaga baag baraag. Aa tgeed kharin гадаад үзвччтийн хувьд жоохон толгойно иргсэн юм гарч магадгүй гэхдээ тэр ус сонирхолтой илүү одоогийн цохилын ч юм уу найруулга муу талаасаа биш харин илүү сонирхолтой ажил бүтэлтэй гэдэг талаасаа үлдэх болов уу гэж найдаж байгаа гадаад үзвчтний хувьд бол а тэр дижитал диалогод би түр нь харж ирсэн тэр нөгөө нэг аль гөрөлж тоглож байгаа за тэгээд хин хоёрын ер нь үжин идрэ идрэ хоёрын одоо хоёр хүүхэд те тэр хоёрын диалог болгоо айгуу сайн байсан Тэр үеинд яалаг агуусан аагүй үнэмшилттэй ерөнхийдөө хүүхдийн диалогик монгол хэлтгүү те ерөнхийдөө гадаад ерөн кино урлагт хүүхдийн диалогийг бичих хүүхдийн диалог шизэнүүдийг бодит мэд оо бодтоор хийх бол аагүй хэцүү гэж ярьдаг те ягаад тэгэхэр насан турш хүмүүс мэдээж кино төхөөлөлт биччихэдэг учраас хүүхэд шиг хайрцах харилцах за тийм дээрээс нь мэдээж тэр бичгээс бичгэн хичүүгээс гадна хүүхэдтэн тоглолт нь маш хэцүү байдаг тийм жүжигэлт. А тийм энэ дөр бол харин хоёр хүүхэд маань бол үнэхээр мундаг тогорсон байсан. А жүжигчлэлтийн талаар удахгүй ярих баг. Тэгэд хоёр хүүхэд маань мундаг байсан. Диалогууд нь агүй мундаг байсан. Тэгэд за эн чинь бас зарим нэг диалогийг би эн чи тэмдэглэж агсан зүйлээ ярихар спойлер болчихгойд бай. А тэгэд А бас нэг айгу таалагдсан одоо цохолт талаас үзвэл нь character consistency буюу одоо дөрүүдийн шийдвэр дөрүүдийн одоо суур тавьсан одоо эхлэл тэгээд киного төгстөл бол яг тэрэндээ таарсан байсан. Одоо идрөө бол айгу сонивч а бас өөрөө хоороо зүтгэх ийм юм одоо юйтэй ирч хүчтэй юм уу хөхд бол байсан те эхэндээ тэр мозик ихгээл ярддаг юм байдаг ч юм уу оор босод хүүхдүүд нэг моциклтай байгаа манаун ганцаараа морьтой явахда эйжтэй тэрн дээр ингээд уурлаад ярьж байгаа. Гэхдээ эйжний трийг тайлбарлаад ойлгуулсан гут бас зөвхөлтлгүйгээр эйжийн хавга хүлээж авчаа. Ийм зан нь те сониуч зантай мөртлөө бас ингээд эйжигээ сонсд өвгөндөө ордог. Ийм одоо баланстай гой дүр өйсэн. Тэгээд тэр дүр боллоо яг дуусан дууслаа боллоо яг ерөнхийдөө тэрн дээр өнчөө байсан. Аа Ерөнхийдөө манай 3 гол дүр гэх юм уу манай одоо дагнагийн дүр за тэгээд дээрэс нь 2 хүүхэд нь за тэгээд ээж нь энэ дөрүүд бол бүр үгэд ерөнхийдөө аягүй консистент ихнесээ дуустал ерөнхийдөө юм доктортой яг киноныхоо эхлэл тавьсан сууриндаа бол үнэнч байсаар дуулсан а пактесуугийн дүр бол их сонорхолтой дүр болон суурийг тавьсан ч гэсэн төгсөл рүүгээ хамын гол нь одоо кино маань эхэндээ юм бага 2 гол дүрийн нэг юм удаа гэмэр явьж гисэн а тэ, сүүлдээ заа туслах нийлэн чухал туслах төр боллоо гэд явьж байгаа сүүлдээ бүр одоо 3 дахь хэсэг тий аа бүр байхгүй болсон. А тэгээд тэрнтэй адилхан бас нэг юм юу вэ нэ гэвэл кино маань өөрөө аа одоо 3-р акт гэж ерөнхийдөө байдаг тийм эхний их хэсэгт бол дөрүүдэд танилцуулсан ëртэнцөө танилцуулсан орчин төвчл байдлаа танилцууллаад дөрүүдийнх нь мотивашн тэгээд аа зорилгыг танилцуулаад за тэгээ хоёрдог хэсэгт мэдээж том үйл явдал зохиолын маш том хэсэг болоо за тэнчээнээс яаж төгсгөх вэ яаж дөрүүд ман цаашаа өргөжлөх вэ яаж зохиол мөр өргөжлөх вэ гэдгийг асуулттай одоо асуултанд хариулахаар ерөөхдө өргөжлжилдэг те товчгондоо болов яг бок кино юм биш л те а гэтэл энэ кино маань бол ерөөхдө хоёрдог хэсэг маш удаан өргөжлж гисэн нэг том үйл явдал болж байгаа үдсэн үргэлжт маань хэлэхгүй бо spoiler таармаагүй за би хит удаад автчиха бараг би spoiler таармаагүй гэж хэлэх болгоо нэг шоц ухаар арга боллоо тэгэхээр тэгэхэм ам хоёр дахь хэсэг бол нэгэн удсан тэгээ удсаар ороод сүйдээ бүр ингээд нэгэн чухал хэсэг байгаа тэгээд нэгэн драг хийсэн санхсан нэгэн зуурсан нэг лээ тэр хэсгийг бүр ингээд нөгөө шүүсэн шахсан надад санагцсан гэхдээ эрэг удагаараа биш а Тэр хэсгийг маш товч бөгөөд тодорхой гоё хийсэн. Уул нь бол яг тэр сэним нэг томсөн ба. А тэр тэрний дараагийн ишгүүд дээр яг нэг гоё хэсэг байсан. Тэр нь юу гэхээр а яг пактес үхэн байр да энэ хоёр яг ингээд айгүй гоё зураг алдтаа. Угасаа байгалын нь үнэхээр гоё, гоё зураг алдтаа юм. Гоё хэсэг байсан. Тэр хэсэг дэхин пактес нь яг хил ойлголцохгүй ч гэсэн яг тэнцээ ингээд болж байгаа үйл явдлыг ойлгосон. Босон үйл явдлыг ойлгосон учраас тэнцээ ингээд яг юу бариад а шоньи те тэр нөгөө нэг шууныхаа амьдралын талаар ингэж метафор болгож одоо босоо хил явталтаа холбож ярьж байгаа хэс юм биш үү тэр надаа үнөхээр таалагц үнөхээр гоёжсэн юм байсан а гэтээ ер нь бол тэр босоо хил явтал юу бол айгүй их ингээд зурсан санагцсан тийггүйгээр яг тэр хүч чинь болоод ерөнхийд нь дараа нь а хийн а хүүхдүүдийн хоорондын диалог яваад тэгээд тест зэнсэн бол гоё юм болов уу а гэж бодчихเย. Тэгээд бас ийм нэг айгу гоёч зэнсэн би яг мартах чинь. А айгу таалагдсан зөүлүүдийн нэг байсан бэ гэхээр имигийн дүр яг энэ ч очноо хараад ингээ дурантай хараад суучгарсчин тийм. Одоо үнэхээр их таалагдсан. А тэр тэр хэсгийн гол зорилго бол юу байсан бэ гэхээр өмнө суурын тавьсан энэ одоо эж нь бол ингээд а одоо хүргэн охиноо бол бэрэ зовчлараа бэрэ а бэрэ бол л ингээд хүнтэй бос ингээд суугаасаа тийм амьдрал ингээд үржлүүлээсэ гэж хүсэж байгаа талар бол гардаг хоёр хүүхэд нь бол л тийм ингээд нэг хэсэг нь аа хоёр хүүхдүүд бол яг ү том болоод амьдралаа хөөгд явинаа би бол л одоо удахгүй ч хамаагүй удаан байх болохгүй миний хувь одоо ингээд бас ханьгагүй ганцаараа байж болохгүй гэсэн айдаа өгдөг а тэгэ тэр диалог бол айгу бодит гоё диалог байсан а тэгэ тэрний дараа бол нэг хэсэг нь дэр яг ингээд нэг жоохон охин үjshintэ цаг ингээд эмэ а гэрээ хагада ингэдэ туу дурантаа ингэ сууж байгаа хэнийг аа дагнаг ингэ дурандаад харж байгаа хэсจีน үү гэдэг. Тэрэн дээр ямар нэг тайлбар өгөхгүйгээр ямар нэг одоо özөгчд ингэ л тэ энэ хүн ийм юм бодож байна. Эсвэл ингэ л жүжигч нь одоо дүрн хамандаа яриад тэ оо хөргөө ингэ хүүдээ ингэ шимдээ гэж ингэ л ингэ одоо юу гэдэм сэтгэл хөдлөлө угэр илэрхийлээд байсан бол аа шал өөр болох байсан. Гэтэ тэгээгүй. Тэр надад их таалагцсан. Тэр дөр нөгөө нэг аргал түгээл хин дагны аргал түгээд ингэ явж хатна хинтэрэг зөө охинтойгоо ингэ суугаад дурнгаар харж яхад ингэ ингээ, ингээд сэтглийн хөдлөд ингэ ойлж байгаа шиг зүйн гардаг. А тэр тэр ойлж байгаа нь болвол өрөвдөж байгаа бас ингэ эмгтэн хүн гэр бүл авч явж байгаа америкт хүн амдэр шат туу гэдэг нэгдүвт үзгчэд харуулж байгаа. А дээрэс нь тэр эж нь боيو одоо хоёр жоохны имэн олвол яг трийг ингээд мэдрээд харамсаад ингээд ойлж байгаас чинь. Тэр шиг бол нэгдүвт маш гоё тавилттай байсан эвдүүлэг нь а үзгчэд ойлгомжтой зураг авалттай, ойлгомжтой эвлүүлэгтэй, соорийн маш сайн зохиол өвд тавьсан байсан жүжигт үнэхээр гагмшихтэй ийм гоё хэсэг нь олсон. За тийм тэрнес цаашаагаа тэгээд а дэхэн дээрж байгаа одоо юу болов диалог бас айгүй гоё юм бэл сцени байсан тэр сэтгэл хөдлөлөж оخشасан юм гоё сценийн бол байсан а тэгээ дунд нь бас нөө киноны дөрөв хоёр дахь хэсэгт бол болдог маш том үйл явдал болдог тэрний нэ... хэсэг тэр энэ хэсгийн одоо эвлүүлэг за суур тавилт за тэгээ дээрээс нь жүжигэлт бол үнэхээр гоёсэн би монгол кинон дээр яг мандрас цаата үдж чагаад ойлж гисэн яалтчу юрн мондөг кино агу кино бүгдээр мэдэж авах. Тэгээд аотмагыг өдөж байхад яг нэг тийм яг Як... киноны өөр сэтгэл хөдлөсөн хийсэл зүгээр юм гоё зураг аaltийн гоё мэдрэмжтэй кино үзээ дандаа гэж би бодоод нэлмж тасаж. Аก гэтээ энэ кинон дээр бол бүр ингээ яг тэр нэг хоёр дахь хэсэг дээр болдог томцсон дээр үнэхээр бүр ингээ сэтгэл хөдлөд үнэхээр одоо бүр ингээд нэлс тасаж баг үйлс хэмтэй юм да тийм бол байсан. А тэгээд хамт яг тэр хэсэг дээр нь өвдсөн манай одоо 24 тавсан гэдэг үелт юм а тэгэд, ирэхдээ хөөхдэй ч 24 даанаас төв байл дэв юм бастал ч юм ингээд үйлч ингээд нэлмсэн гарчээд сууж байгаагаас харжсэн дээрээс үнэхээр байсан а харин энд чинь ерөнхийдөө би нэлээд хойлоод явчихла тэгэд бас нэг жоохон хүнчтэй санагдсан зүйлүүдэд авчсан авчсан ерөнхийдөө яриад дуусхийн тэгэд ADR боё одоо энэ дараагийнх нь одоо кино зураг авалтын дараа аудио эффектүүдэд оруулдаг за бас нөх хоол оньцдаг тийм. Тэ. Тэгээд Дэ ADR дээр нélэн баланс муутай санагдсан. ADR болон ерөнхийд саунд за тийм хөвч юм. А тэрэн дээр харин жоохон сүнчтэй санагдсан юм юу вэ гэхээр а гинт айгу чанга орж ирээдсэн хоолоонод ялангуяа ингээд хоёр дөр нилээн цаана суугаад бид нөр холоос хараад сэтгэлтэй ийм сууж хаад яг ингээд narration юм шиг одоо видеоны хоолоо юм шиг ингээд аа айгу тийм чанга тод clear орж ирж байгаа нь бол жоохон киноны цохолоос жоохон гаргацсан юм шиг санагдчихсэн. Тэг хөвгчмийн бас дууралт энгийн одоо тэр Эх стений дугалт хоёр болоод баланс ус нөхэн багатай хөвчм орж ирэхтэй маш чанга ингэж орж ирж ийсэн. А гэхдээ би бас дөрөв марцын зүйлийг юу гэх юм бол хөвчм үнхээр гоё байсан. Яг одоо хөвчм дугалтанд нь яг хөвчмийн одоо мэдрэмж нь үнхээр гоё юу. А гэхдээ нөгөө чанга А-аярийн балансын хувьд бол жоохон алдагдсан байсан болол гож вэ. А тэгээд бас нэг зүйлэүдийн нэг бол флашбек байсан. Ганц хоёр флашбек сцен байгаа. Одоо өнгөрсөн босويلэдиг харуулж байгаа. Тэр сцен яг хар цагаан байх шаардлагатай багаг юм болов уу гэж би бодсон тэр ойлгомжтой байсан. Ягаад тэгэхээр кино маань өөрөө тэр хар оо флашбек сцене хүртэл маш гой суура тавьсан байсан. Ойлгомжтой. Аа тэгээд тэр флашбексин шууд ингэдэ ямар нэг тайлбаргүйгээр тэр хар цагаан болохгүйгээр шууд ихэлсэн болбол оо ихэлсэн ч үзэгч шууд ойлгохоор аа бол байсан надаа аа санагцсан. Тэгээд тэр хар цагаан байх шаардлагагүй шууд үзүүлсэн бол илүү гоё байсан болоо гэж бодцгаа. Тэгээд бас нэг энэ киноны туурш аригу их гарч байгаа ам пашиончтдээ нэг зүйл юу гэх юм бол яг оо шаардлагагүйгээр юм слоу мошн зчэнүүд байсан яг яг тэр бол бол ингээд яг тухайн шотыг тухайн сцениг бол илүү драма болгож илүү драматик болгох зорилготой мэдээж слоу мошн ашигласан баг гэхдээ слоу мошн нь магадгүй илүү фрейм ихтэйгээр fps ихтэйгээр зураг авалтыг нь аваад слоу мошны хийх нь бол илүү бодит байх гэсэн юм бол илүү мэдрэмжн чигэн байх байсан болоо гэж бодож байгаа. Нэг болвол ерөөсөө слоу мош байхгүйгээр тест зэн ерөөсөө гараад өнгөрөхөд ойлгомжтой байхсан гэж би бас бодод байналаа. Слоу мош боллоо гинт гинт ингээл агүй амар хурдтай өгч юм бай. Ол гинт слоу мош болоод байгаа нь бол жоохон. Аа таалагдаагүй. За тэгээ төрөө биэрсэн гол дүрийн хоёр дүрийн цохолол ихэндээ маш их хоороо тавьж хагаад хоёр дахь хэсгээс хоошо бол бушаал өөр болоод агүй далигаад ингээвч нэг дүрээ буур хайцсан. Тэр нь одоо жоохон А саан аа Дэми санагдсан. Тэгээд аа түрүүн би бол нь ярьжсэн ингээд их их сценүүд дээр айгүй гой ингээд аа оо үүдэштэй тайлбарлахгүйгээр диалог ярихгүй гой үзүүлдэг сценүүд айгүй их байсан гэхдээ нэг сцен дээр жоохон Дэми исэн болов уу гэж бодсон. Энэ бол тэтэр ингээд айгүй тийм нэг нит пик гэж байтаа айгүй тийм ингээд одоо шаардлал баг шаардлагагүй юм чи хэмээд тэр нь юу гэсэн мөхөөр нэг юм ингээд байглаа хараад нутга хараад ингэж сууж байгаа нь айгүй гойж чинь юусэн гой зураг авалттай жүжигч юм уу нэгээр мундаг юм гой хөгжимн гой юм сценийг байжгаад ээ миний нутга өстой сайхан шүү яг гоо би яг үг юм утчлаа гэхдээ яг тийм утга та миний нутга яасан сайхан юм бэ гэсэн юм үг хийсэн яг кино талаас уран сайхны кино талаас тэр тэгж хэлэх шаардлагагүй юм болов а гэхдээ мэдээж нас тогтсон үнгээ байгла хараад гой сууж захтай бол тэгж хөллихийг болоо үзэхгүй амтэлтэй а гэхдээ яг уран сайхны кинотлаас тэг хөллих шаардлагагүй гэдэг өнгрөөсөн мод үзчих хангалттай мэдэрч гүйсэн болоо гэж бас бодчихина. За тэгэд ерөнхийдөө би аль болох спойлер багатай ерөнхийдөө бүх сэтгэл төрсэн сэтгэлээ сайн талаас нь бас ингээ шүнжтэй андах талаас нь ерсэн гэж найдчих. Тэгвэл ерөнхийдөө overall боллоо надаа таалагдсан ийм таатай цан кино байла тэгээд та яах вэ бас кино театрт үзэж шээ гэж хөсмөр хөсч ийн бас хэлмээрэн звэлмөр байна зураг авалт үнхээр гоётой жүжиглэлт үнхээр гайхамшигтай ихэнх дөрүүдийн жүжиг авалт жүжиглэлт гоё байсан зураг авалт гоётой ийм кино байла тэгээд ерөнхийдөө найруулга зохиолын хувьд маш сайн ганц юм нь яг хугсгэл рүүгээ нэлийн одоо балансгүй дөрүүдийн балансаас гадна зохиолын одоо темп за тэгээд Ташаанийх энэ үржлэгчтэй байсан болоо гэж уул нь болbodсонд үржлэхгүй ма гэхэд ихлүүлсэн зүйлээ дуусгаж чадаагүйгээр ерөнхийдөө ингээд далилгаад дуусгацсан юм шиг ба санагдсан. Иймэрхүү шөммжтэй бол байгаа. Гэхдээ ерөнхийдөө болол их таалагдсан. Жүжигэлт гоё, диалог гоё, суур тавилт цохилын ялангуяа ихний одоо 40 50 минут бол үнэлээр гоё байсан. Төгсөлрүүгээ зарим нэг зүйлүүдээ бол дуусгаж чадаагүй а зарим плотуудаа. Иймэрхүү ерөнхийдөө сэтгэлдтэй байн. Та хэд мань ямар сэтгэлдтэй байн бас сэтгэлээ хуваалцараа Надад болол яг Монгол ах ахуэ, уу нүлж ах уу үнэхээр гоё харуулсан, санагдсан тэр хоол хийж байгаа сцениудтэй тэр хоёр хүүхэд тоглож байгаа ааруул гаргаа тавьж байгаа. Ингээд тэр болгоныг үнэхээр гоё харуулсан болол санагдсан. Надад магадгүй пактесигийн дүрэс зарим нэг зүйлүүдийг илүү өнцгөснөөр харуулж чадсан болол илүү гоё юм болол. Тэрийг яг аах нөгөө зурэгчин гэдэг утгаар зурэг авч байгаагаар нь харуулсан гэхдээ хангалттай биш байсан юм шиг санагдсан. Тэгээд а ерөнхи сэтгэл бол ийм байна. Та хэд манд төс сэтгэлээ хуваалцаараа а илүү олон киноны ревю, сэтгэл, за тэгээд мэдээ мэдээлэл топ 10, топ 5, трейлер тайлбар гэх мэт маш олон сонирхолтой контентуудыг үздэг хөсвөл та бүхэн минь яг одоо subscribe дараарай. Rusty Media YouTube хоцсон subscribe дараарай. А тэгээд тхийн болгоч олон сонирхолтой видеонуудыг үзэх боломжтой болно. Дээрээс нь дэмжинэ. Тэгээд Instagram дээр дагавар Bastien Delo гэдэг байгаа Instagram дээр дагаараа олон сонирхолтой мэдээлүүд оруулахыг хичээдэг байгаа. Тэгээд та бүхэн The Woman кино киноны тэр сэтгэлээ хуваалцаараа киноны ядарт үзэрэй гэж би зөвлөсөөрөө тэгээд дараагийнхаар view контентуудаар уулзцаа байж та.